За энэ дүслийг бол дэмжиж байгаа маа. Цаашдаа бидний одоо эрчим хүчний хараат байдлаас гарахгүй бол бид нэг аймаг орон нутгаа хөгжүүлэх, үйлдвэр барих, эдийн засгийн тэлэгчт юм ийм юм цаашдаа бол яриад бол хэрэггүй. Тийм учраас бид нар бол цаашдаа бол энэ усан цахилгаан станцч бай, хөрөн үсгийн ордыгч гэсэн эдийн засгийн эргэлтэнд оруулж эрчим хүчнийхээ энэ томоохон үйлдвэрүүдийг бол барих шаардлагатай. Тэгээ миний хоёр асуулт асуух гээд байгаа юм. Энэ одоо усан цахилгаан станцаас хэдэн километр газрыг нөлөөллийн бүс гэж авчаад байгаа юм бэ? За нэг дахь асуудал. Хоёр дахь асуудал бол энэ нөхөө олгуур гэж нэг юм яриад байгаа юм. Нөхөө олгуур олгодог юм журам тооцдог юм аргачлал байдаг юм уу? Энэ айлуудад нөхөө олгуур олгоно гэж ярьж байна. За ийм хоёр асуултыг асууя. Би яагаад энийг бодиттой ярьж байна вэ гэхээр Зүүн Буянгаас таван толгой хүртэл маш олон айлууд энэ нөлөөллийн бүсд хамарч ирсэн. Хинэн ч нөхөө олгуур олгоогүй. А харин сум орон нутгийн одоо юу гэдгийг удирдлагууд бол энэ газруудыг бол шилжүүлэн байршуулах, шилжүүлэх холбоотой зардлууд энэ худаг усхийг гаргаж өгдөг ийм асуудлууд л байдаг. Энэ асуудлыг бол одоо юу гэдгийг сум орон нутгийн удирдлагууд энэ төсөл хэрэгжүүлж байгаа энэ газрууд бол энэ иргэдэд зөв ойлгуулах, зөв ойлголтыг өгөх энэ асуудал хамгийн чухал юм байна. Тийм учраас би нөхөө олгуур гэдгийг бол нэгдүгээрт асууя. За хоёр дахь асуудал, гурав дахь асуудал бол ер нь яг харахгүй бид нэр маш олон хөрөн үрсний орд үйж штт. Тухайлбал одоо Эрдэнцөгтийн хөрөн үрсний орд гэдэг 7.5 тонн нүүрстэй орд байж гэн. Шивэ оваа байж гэн. Хөөтийн орд байж гэн гэд. Энэ зүүн бүс дутагдж байгаа болон одоо говийн бүс дутагдж байгаа энэ газруудаа эрчим хүчээр хангахгүй бол цаашдаач гэсэн бид энэ олон байжуулах үйлдвэр аж үйлдвэрийн зохистор барьна гэж бас ярихд бас хүндрэлтэй. Энэ асуудлаас тгсэн бас яаралтай бид нар шийдэх хэрэгтэй. Тэгээ би байгаль орчны сайд байж гэн. За энэ усны газрын дарга байж байгаатай холбогдуулаа. Энэ хэрлэн гов төслөө энэ говь руу татах ажлуудаа бас яаралтай эхлүүлээч. Яаралтай эхлүүлээч. Яриалэдэг, яриалэдэг хэрэгжиж байгаа юм алгүй шүү дээ. Тийм учраас энэ асуудал дээр онцгой анхаараач гэж хүснээр байна. За ингээи хоёр асуултанд хариулт авъя. За 82 дугаар микрофон дээр хариулъя. Бүртнас сайд. За их төвшин гишүүний асуултанд хариулъя. За нөлөөллийн бүсийг Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг барих 28 усын тусгай хэрэгцээнд давсан 28 мянган га талбай одоо амьдарч байгаа, оршин амьдарч байгаа 3 аймгийн 4 сумын 9 багийн иргэд болон одоо энд амьдарч байгаа иргэдийг л энэ нөлөөллийн бүсэд амьдарч байна. Тийм учраас одоо нүүлгэн шилжүүлэх шаардлагатай гэсэн ийм шийдвэр гараад байгаа. За нөгөө талаас нөхөн олгуурыг тооцоолсон энэ 9.5 тэрбумыг тооцоолохдоо аймаг тус бүрээр бас харилцан адилгүй байгаа. За тухайн иргэнд одоо шууд бэлэн мөнгөөр нөхөн олгуур олохгүй. Эсвэл тэр одоо нүүж байгаа газар орон нутгтай холбоотой холбогдсон гарах зардлыг тооцож олгож гинүү гэдэг дээр дахин тооцоолуурыг хийх шаардлагатай байна гэж ажлын хэсэг, дэд ажлын хэсэгч үзэж байгаа, үндсэн ажлын хэсэгч үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар 270 өрхийн тооцоо судалгаа гаргаж, за аймаг тус бүрээр нь ямар хэмжээний зардлууд гарахаар байна гэдэг урьдчилсан тооцоолыг гаргасан. Мэдээж энэ нөхөн олгуурын хэмжээг бол иргэдтэй өөрсдөө бас тохиролцож одоо амьдрахаар сонгосон газар нутагт нь бас тодорхой газар олгох, за мөн бусад ямар хэлбэрийн нөхөн олгууд байх вэ гэдэг дээр наривчлсан судалгаа хийх нь шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. За энэ бол байгаль орчны нөлөөллийн наривчлсан үнэлгээний одоо үндсэн бүрэлдэхүүн хэсэг биш боловч эрчим хүчний яам энэ одоо үүргийнхаа дагуу энэ тал дээр нэлээн одоо ажиллагаа хийж байгаа. Өрх тус бүр дээр, аймаг тус бүр дээр, баг тус бүр дээр энэ эдийн засгийн тооцоолуудыг гаргаж ажиллаж байгаа. За их төвшин гүшүүний микрофоог тодруулах асуултаа. За сайдаа тэгээ та энэ дээр бас анхаарал нүцтэй зүгээр нөхөө олгуур гэж ийм юм гаргаж ирээд цаашдаа хийгдэх том бүтээн байгуулалтуудаа улам их саад болох үү дээ. Би таныг тэгж л одоо бодож байна. Одоо ингээд Зүүн Баян ханг мандал ч гэдэг юм уу нөгөө бичигт хөөт ч гэдэг юм ингээд том том төслүүчийн хөдлөөд эхэлнэ. Дахиад энэ айлууч нь нөхөө олгуурын асуудал яриад эхэлнэ. Хизээ ч юм ярьж болохгүй та. Тэр айлыг
зөв ойлгуулад нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой тэр зардлуудын л төрөөс гаргаж өгье л дөө. Бид энэ Монгол улсын эрх ашиг ярьж байгаа болохоос биш хэдхэн айлын эрх ашиг бол яриаггүй шүү дээ. Тийм учраас над ярьж байгаа юм уу дээ? Нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой зардал тэр үл хөдлөх хөрөнгө нь бууж байгаа бол тэр үл хөдлөнгийн одоо худалдаж аваад эргүүлээд барьж өгөх асуудлыг л бид ярьнаахээс биш нөхөн олгуур гэдэг нь бол байж болохгүй шүү. Бити одоо бусад том төслүүдтэй саад болоорэ гэж үсмэрэн. За, санал хэлж гэнэ ахар нэц.